Дулааны 4-р цэцлэгээ станцын инженер техникийн 20 гаруй ажилтан 24 цагийн турш ажиллан 8-р зуухны гэмтлийг засаж хэвийн ажиллагаанд оруулаад байна. Гэвч энэ нь төр зуурынх бөгөөд дахин горим алдагдах тохиолдолд шинэ эвдрэл гарах эрсдэлтэйг Дулааны 4-р цэцлэгээ станцын удирдлагууд хүлээн зөвшөөрч байна. За мөн 800 бүрэн хүчин чадлаараа нөөц тоноглолгүй ажиллаж байгаа нь ноцтой эрсдэл дагуулна гэдгийг тэд анхаарууллаа. Үзэгчдийн НТV-гийн сурвалжлах багт тэц дөрвөөс мэдээллийг бэлтгэн хүргэж байна. За бид дөнгөж сая станц руу нэвтэрч ороод гэмтэл гарсан гэх 8-р зуухын нөхцөл байдалтай танилцлаа. За яг гэмтэл гарсан хэсэг бол маш өндөрт байрлаж байгаа учраас яг ойртож очих боломжгүй. За ямар ч байсан шаардлагатай арга хэмжээг аваад гэмтлийг бол засварлаад битүүмжлэн гэдгийг бол хэлж байгаа юм. За тус одоо 8 болоод 6-р зуухны тухайд бол яг энэ 2026 онд их засварт орохоор төлөвлөгдсөн ийм зуухнууд байгаа. Тэгэхээр сая одоо авсан арга хэмжээ бол зөвхөн гал унтраах байдлаар хийгдсэн засвар. За эрсдэл бол дахиад одоо горим алдсан тохиолдолд хизээч үүсч болзошгүй гэдгийг бол станцын хамт олонны зүгээс бол хүлээн зөвшөөрч байна. За мэдээж бид нар бол байнгын эрсдэл дундаа ажиллаж байгаа. За энэ эрсдэл гэдэг маань болохоор одоо энэ эсчим хүчээр хангах энэ үйлдвэрлэл маань одоо эрсдэлтэй байна гэж байгаа. За энэ яагаад эрсдэлтэй байна гэхээр бэлтгэл нөөц тоноглолгүй ажиллаж байгаа нь өөрөө эрсдлийг дагуулж байгаа. За тэгсэн хэдий ч бид нар одоо ингээд тодорхой хэмжээний жижиг гэмтлүүдтэй байгаа тоноглолуудыг ажилуулад байна гэдэг нь болохоор нэгдүгээр бол техник ашиглалтын дүрмийг зөрчиж байна гэсэн үг тийм ээ. Аюулгүй байдалтай холбох юм бол энэ одоо нөхцөлийг бол бас бид нар энэ эрсдлээр дагаал одоо ингээд ажиллаж байна. Тус 8-р зуух нь өндөр даралтад удаан хугацаанд ажилласнаас шалтгаалж доголдол үүсэж 1-р сарын 15-наас чимээ гарч эхлэн эвдрэл үүсэх нөхцөл бүрдсэн гэлээ. За гисэн ч эдгүүтнийг өнгөрүүлээд гэмтлээ засварлана гэж тооцож байжээ. За тэгээд нэгэнд өндөр даралтай ажиллаад байжсэн зуухыг тодорхой хэмжээнд даралтыг буулгаад дараа нь хөргөөд хамгийн гол тэнд хүн ажиллах учраас ажиллах орчныг бүрдүүлэхэд бол тодорхой хэмжээнд хөргөөд тэгээд засварын ажлыг эхлүүлэх горим журамтай байгаа. Гэвч одоо тэгээд нэгэнт хязгаарлалт хийж байгаа бас сахилгын эрчимс үйлдвэр шаардлагатай байсан учраас тухайн үед 82 градус хөргөөд засварчдыг оржтой гэмтлээ устгаад өнөө өглөө 9 цаг 46 минутанд уурын шугам тэгээд одоо манай станц 807 машинтай хэвийн гормоор ажиллаж явж байгаа. Энэ онд 200-нд дунд засвар хийх бол 6 болон 8-р зууханд ирэх 3-р сарын 15-наас их засвар хийгдэхээр төлөвлөжээ. За гэвч их засвар нь 20-30% халах гадаргууг сольдгоо гэж мөрөжлийнхэн хэлж байгаа юм. Станцын үйл ажиллагаа хэвийн гором дүргэлжлэх нь засвар үйлчилгээг цаг алдалгүй хийж байна уу гэдэгтээ шууд хамаартай. За гэвч төсөв санхүүжилт болоод бусад шалтгааны улмаас цагт нь хийж чадахгүй байгаа нь энэ мэт асуудлыг дагуулж байна.